Эхний үеийг давсан. Хоёрдугаар үе. Мань жоохон амархан юм сонгосон надаа. Анда мань тэгтээ шүү дээ, өмнөх нэг бүх 21 21 0 0 4 21 21 дуут 21 21 0 0 гээд мань бүх өмнөөс нь дуутууд дээр энэ үеийг давсан шүү дээ. Мань бол энэ үе шүү Чи дээ. манай харж гэнэ үү? Мэдэхгүй, чи хэддүгээр үе дээр нь юу аа? Мань чиний ард явна. Одоо урдчаа. Аа, чайных дээр мань чи харагдахгүй юм. Минийх дээр чи харагдаад шүү. Э, чи миний ард байсан биш үү? Одоо чи миний урд орчлоо. Тэр одоо яг чи миний яг урд явж байна. Чи хэддүгээр үе дээр явж байна? 11. Мань ч гэсэн анда яг чиний хажууд яваад байгаа гар биш, тэр чинь мань ихгүй юу? Одоо чи гар шилжлээ. Яа, өгцөн. Оо, суг, суг. Яа. Мань ч үхсэн. Мань чи гарцаа. За, дахиад үхсэн. Маа, би энэ дээр бол өгдөг маа. Одоо чиний саяны нэг чүхгүй гарсан биш гэсэн үг шүү дээ. Тэрэн дээр чи мань сая нэг өгцөн. Мань 17 дээр явж байна. Капучино ассаси. Мань чи 15 даваагүй нөхөж байгаа юм даа. Капучино ямар юм гэдэг лээ? Балерина гэдэг үү? Капучино ассасино. Хардаан да, миний чи араас юм гарна. Харагдах юм. What did you do? Одоо гар надад харж байна да. Миний чи араас улаан юм гарч байна. За, тийм би над. Андаа чи хэддүгээр үе дээр нь яваад байгаа юм бэ? 14. Чи өөр 24 ш. Одоо 25 андаа. За, энэ бичлэгийг нь 20 минут явуулна даа. 10 минут явуулъя. Угаасаа энэ бичлэг чам ёо. Мань сая чамтай ярьж байгаад үхчлээ. Тэр аймар тэгээд байгаа үгүй ярьж байгаагүй. Хей, тийм ээ. Хүнтэй ярихаар аймар хурдан үхдэг юм байна. Тэгэхдээ ярьж зогсох аймар гоё шүү дээ. Аа, анда энэ артаа маань 2 минут хэд тоглож байгаа энэ тэр гард юм шүү дээ. Тийм бос танд. Чи хэдэн минут тоглож байна андаа? Ман чин одоогоор минут багасыг нь болсон. Ман чин 2 минут 30 хэдэн секунд. Мань ч гэсэн 2 минут 30 хэдэн секунд. Яа, ашгүй аас тараа. Наа үе юу? Мань бүр лилцүүлж байна. Андаа 35-ын гүрэн ардаас чи унадаг юм биш үү заяо? Анда мэж хажуугаар нэг солонгон гар нисэн яваад өглөө. Анда чи манай хүлээж байгаарай. Манай. 36 дээр юу? Аа. За. Чи анда яаж удаан туяа гаргадаг болсон юм? Хак. Яаж ямар хакар? Энэ тоглоомны админуудын хак. Чи тийм юм те. Энэ тоглоомны админ хамгийн анхын ялсан хүн мэн чи. Бодлоо шээ. Нэр анда энэ жил 3 жилийн өмнө энэ тоглоом 3 жилийн өмнө гарсан мэн чи энийг яг тэр гарсан юун дээр нь даваад тэгээ юу ясахгүй юу? Одоо тэгээ мэн чи энэ аккаунт дээр ингээд даваад тэгээ эхнээсээ эхлээл даваал яваад байгаа байхгүй юу? Тэгээ мэн чи энийг бүтэн сар тоглоог мартчих. Йоо, биш байдаг. Нааднаас явсан юм уу? Анда чи бэлгээ авсан юм уу? Бэлгээ ав наадах аваач. Би бэлгээ авсан. Би бэлгээ авч авсан ч зүгээр. Нэгээр зүгээр манай зүгээр хулгицсан байдаг нас админ гш ёо. За анда гэлцээ админ гэж шаач. Анда гэлцээ. Наа чи амархан штэ. Үхэхгүй үстэй чи. Компьютер дээр тоглож байгаа болохоор мань бол компьютер дээр тоглож байгаа бол нэгний өдөр үхсээр байгаа таа ш. Чи компьютер дээр тоглож байхдаа бараг үхдэггүй шүү. Энд чи компьютер дээр өөр аймар тассан шүү дээ. Утсан дээр нэг чадахаа больсон шүү дээ. Өмнө таблетэн дээр тоглоод бүр жижигхэн юм харж чадахаа больсон байсан шүү дээ. Йоо зөв тоглуулаа шүү. Ла ла ла. Хоёр тэрийг таарсан гэдэг шүү. What the? Анда чи энэ крокодил хартаа. Рифер. Ой, байж чи өнгөрцөн. Марк клуб би чи махаа явлаа. Өөсөө нэг харсан чи бүр чиний нэг алга болдог гүүрэн дээр чи ирсэн юм чинь. Тэгсэн чинь тэгээ чи манайх даваа гэсэн чинь мань зүг чамайг хаяад явчихдаг юм тээ. Гэхдээ яг чи миний ард л явж байгаа л байгаа л даа. Яа. Хоёул үхэс. Яа та зүгээр энэ ингэ тойроо явъя. Зүгээр ингэ тойроо явсан амар юм байна. Наа за мань тойроо яваа гарчлаа. Мөн чи айлт гарчихсан чи. Дээгүүр нь яваа гарцсан. Ваа. Энд урд явж шít. За андаа чамайг үхэж байгаа урж мань давнаа гайгүй. Лазертэй бүр давж үсрэх чангард гэж сонсч ирсэн үү? Өө би зүр голоор нь давхиад явчихсан ой хангартаа. Лазертайгаар дааж ирсэн чангартаа. Би голоор нь яваад өглөө. Аймар хэцүү зүгээр юутай байдаг бас. Яа уруудаш. Яа хэцүү бай тийм. Мань зүгээр уруудаа бууж идэх. За мань давсан. Мань ч гэсэн. No! Чад. Үгүй. Түф. I am tilt now. Вай. Яа яа. Лазертай шагнаад болчлаа. Худган чихсэд үхчлээ мань. Одоо ёстой байлаа штэ мань. Яа да мань зүр дөрөв нөхтэй юм зээ. Хоёр үсрэлт дээр давчдаг нас. What the fuck мань завсраар нь завсраар нь зүр хутлаа тэгээд завсруулаа яваад байдаг нас. Яа. Чи наад үеийг дав. Чи одоо хэддүгээр хэд дээр нь яваа? 52, 53. Мань чи 49 дээр. Одоо 50. Яг голоор нь ордог шүү. Зэл зэл. Мань хэд дээр нь явж байна? 56. Үу чи тэлээж байгаа юм. Хай. 6 минутын дотор 50 дээр аа. Талдаа авсан юм шүү. Одоо гэс давчи тий тэгвэл. Тий. Давчаад тэгээд маргааш PUBG тоглоно шүү дээ тий. Маргааш мань чи PUBG тоглохгүй байж магадгүй шүү. Яагаад? Мань чи ингээд утасгүй өдрүүдэд юу тэгш өдрүүдэд юу тоглож ий? Roblox. Харин сандгаар нь угаас Dead Race шүү дээ. Тэгээд чи тэгс дээр хааяа PUBG ж магадгүй шүү заяа. За. За тэгвэл яа юм? Хамаа хамаагүй хий. Тэгээ. Тэгш өдөр Roblox руу юу хоёр яаж нэг нь хийн те. Ингээд тэгш ингээд тав дахь өдрөөс хүн PUBG-гаар хий. Тав дахь өдрийг ганцхан дөрөв дахь өдөр PUBG-гаар хий. Тэгээ. Тэгээ үлдсэн бүх өдрүүд нь юугаар хийдин те. Dead Race Roblox руу үлдсэн бүх өдрүүд Dead Race Roblox руу хоёр хий. Юу анд энэ бүр аймар гоё юм шүү. 67. Тийм үү? Тийм. Анда чи замыг л харчих. Анда бичлэгээ яаж өчтөгтөр тавьдаг билээ? Ман чи мэднэ. За. Нухаас өмнө тавьчихна. Тий тавьчих юм аа тий. Ашиглаж тэр бичлэгээ нийтэлсэн шүү дээ. Тийм шүү дээ нээрээ тий. Ман чи зүгээр сонирхолтой байхдаа нийтэлсэн бичлэг маань. Тэр. Тэгээ ман чи сонирхол биш болсныхаа дараа ингээд ерөөс юус дуугардаггүй заяо. За. Нэг тийм аккаунт нээгээд тэгсэн чи ингээд гадаад мадаадас хүн үзээ чи ямар болсон юм бэ гэхээр тэгээ би нөгөө хариу бичихгүй вай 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 гэж зүгээр асуултыг тэр тавьчихдаг байхгүй юу. За. Тэгээ нөгөө хүмүүс тэгээд гайхаад тэгээ би бүгдийг нь унш чадахгүй ч гэсэн бүгд нь why гэж тавьчихдаг байхгүй юу. Тэгээ нөгөө хүмүүс өөрийнх нь улсын хүн байна гэж бодоод над мэн дээр чи сав дарна штэ. Тийм. Тэгэхээр би нөгөө нэг ингээд юу яацахгүй юу? 1000к хүргээрээ. Би дуу хоолойгоо ил болгоно гээд бичсэн байхгүй юу? Тэгээ бүх улсын хэлээр штэ. Тэгээд нөгөө нэг зөвхөн өөрийнхөө мэддэг хоёр улсаар Монгол, Англи хоёроор тэгээ нөгөө чи тэгэж бичээд тэгээ нөгөө гарч бараг хоёр өдрийн дотор 10к хүргэсэн. Йой. Тэр чи өөрийнхөө хоолойг сонсгосон уу? Үгүй. Тэр ингээл Тэр зүгээр лайк зүгээр вай вай гэж тавьсан чинь маргааш тэр яг ингэ мэдсэн юм маргааш нь барь чи аккаунт бай. Охин чи. Хоёул цуг яваа юм шүү. Яа, харин мань энэ дээр байх үхэд нэ. Чи бүр даваа бичсэн юм. Ер нь чигээр азаа үхс. Азаа ёо ёо мань азцсан. Мань азцсан чи давчлаа. Мань ч гэсэн давцсан. Одоо байна. Азандаа л итгээ явах хэрэгтэй байж тандаа. Азнаас өөр бус бүх зүйл бол майл юм байна шүү дээ. Харин тийм арга ухааны хаяа андаа зүү шүд аз. Капучини. Тра-ла-ла. Крокодило, крокодил, тралалеро, тралала, Boneka ambala. крокодило. Би жоо амархан үед болоод нөө. Э чи унтсан. Э чи давцсан. Хөөе хажуу явж байгаа юм биш. Донос чи бол мантайгаа дандаа бичлэг хий. Анта азантаа найдна гэсэн үгсэндээ яга шиг. Йоо, е е. 88 дээр хүрээд ирсэн андаа. What the fuck, яаж хах ашиглаж чи? Чи 88 дээр ирсэн үү? Тий. Мэн та хак ашиглаж 7 дээр ирсэн те. Тий. Мэн чи нэг өмнөх skip болгон гэж байсан байхгүй юу? Мэн ерөөс спиклэг байгаа шүү. Мэн чи угаасаа бэлгэнээс болсон чи чадсан шүү. Андаа угаасаа байна шүү дээ. Өмнөх дуутуудтай шүү дээ. Тэд тэртээ бүгдээр нь skip ашигладаггүй шүү дээ. Skip нь бүр хаана идэв мэдэхгүй шүү дээ. Энэ 9 дугаар үе зайлаа. Мэн чи 94 дээр яв. Энэ удаа чи намайг тэргүүлж явна тийм үү? Ай. Энэ 9 дугаар үе би хэзээ ч давахгүй юм байна. Өмнө би яаж 100 хүргээдсэн бол өмнөх үедээ. Аа давсан. Яа за чи бараг 100 дээр хүрч идөө. Би нэг сарын дараа л очих юм шиг юм чи. Мань нэг жилийн дараа л чиний ардаас ирэх юм шиг байна даа. Гүү ч юм уу? Мань одоо 92 дээр явж 93. Мэн чи хөдөөж яваа чамаас. Зүгээрээ чи явчих. Йоо my God. Йоо! Миний араа андаа look at this bro. Манай скүүтерийг. Одоо Яаж байгаа юм скүүтер суусан? чи худалдаж авсан. You only got three correct. Чи хаанаас мөнгө олчих уу? Ман чи угаасаа өмнөх үе дээр ялцсан, тэгээд өмнөх үе дээр тоглож байхдаа энийг авсан байхгүй. I'm gonna go gawk and I'm gonna gawk, Амар gawk, угаасаа. gawk, and I'm gonna break here and go gawk. Яа би ялчаад өмнө би өмнөх ганц тэр Гурав хоёр гэж байд юм биш. Тийм бэ нү? Easy. Guess this one. Тэр нь тоглож үзэхгүй. Let me see. Тэг. Хоёулаа тэгвэл шүү дээ. Өнөөдөр Word 2-оос дуусгах л та. Тэгээ. Угаас 20 гэж явна гэж ярьсан чинь. Тийм. You're a little cheat. Одоо цаг хэд болж байна? За яваарай. Шууд дар. За Word 2 руу орсон. Мэн чи Word 2 руу угаасаа аль ороод үзсэн юм биш. Тан паад явж байгаа юм чи үзсэн ш. Гэтэ миний чи скутер лааж байгаас энэ луу муу галтай гоё угаас бүр. Тийм байна ундаа. Анда яаж чи скип What хүр тэргүүлж болно гинэ. Хүр тэргүүлсэн. Ман чи эргүүлсэн ш бас. Тэгэхээр тэр skip чи унаас байхгүй юу? Нэг раунд скиплдэг. Чи унагаа шууд ашиглаарай. Мань 250-ыг авчлаа. Yummy. Хангалттай айл скутер авсан. Мань 250-аар нэг скутер авна. Тэгсэн чи 250-д нь таарах скутер байдаг юм. Анда чи хаанаас тэхэн мөнгө олсон юм? Юу? Ман чи 500 гэх юм бол. Оо анда оо энэ ард Яасан. Энэ дээр дарсан. 2 4 5 5 хүрт юм шүү дээ. Дэлхий дээр. Хоёул шүү World 5 дээр орох уу? Аа энэ зүгээр нэмэлт үеүд байна. Ямар ч хэрэггүй зүгээр тэгээ бараг тэгдгээр үед гэж ойлгож. Мань зүгээр 400 Энэ. Одоо мань чи байгаа скейтер скейтборд унаараа 4000-ын дээр 4500 доор бараг 4000 байхаар аваад байгаа байхгүй юу? Мань 607 тай байна. 607. Анда хина скутер чи хэдтэй байсан юм? Чад байж дөө нүгүү. Энэ юм уу те? What the fuck анда энэ дээр улаан дээр зогсоод бүр лаад юм ш те. Юу энийг нэг анх чи нэг ингээ чи удаан орж байгаа штэ. Энийг нөгөө анх орж байгаа гаруудад ингээ өгдөг юм шиг байна. Ман чи нөгөө нэг энийг Анда авсан штэ бүр хамгийн тэнэг 4000 гар. Йоо. Тэр ман чи одоо шинэ аккаунт нээгээд орчиход энэ ман чи үнэгүй өргөсөн юм штэ. Тэ. Чи одоо хэд дээр явна? Анда Roblox руу тоглолттой нэг гаруу чи ямар нэр хэлээ зэ? Юу гэдэг вүлээ? Шинээр эхлүүлдэг тэрийг тоглож шүү заяа хоёлаа. Roblox руу тоглолттой. За яа анда. Ямар нэртэй лээ? Юун дээр? Roblox руу шинээр аккаунт нэгэдэг. Ямар нэртэй лээ анда? Фруто юу? Давхар фрут идэв. 16 6 6 3 3 2 6 6 2 2 2 2 4 5 10 10 10 2 2 2 6 2 2 7 7 2. What the fuck, чи одоо юу бар томьёо уншлаа чи ёо. Чамаас юм асуух юм биш. Анда чи 12 дугаар ангид орсон чинь чи анда 12 дугаар анги руу орно штэ. Тэ угаас орно. Орсон чинь мань чамаас нэг юм асуусан чи тэр томьёо уншиж явах юм те. Гэхдээ давтан суурь болон үндсийн сайн дадал хэрэгтэй. Тав зураг гэсэн бид яг хольж чадахыг ашиглаж болохгүй. Тэдний сайн ойл-ыг зэрэгцүүлж ашиглавал маш тохиромжтой байдаг. Go fruit, K, God, human, soul guitar энэ дөрөв нийлээд комбо үүсгэх ямар ч боломж байхгүй. Dog City K хоёрод комбо үүсгэх өндөр боломжтой. Суурь болон хавтан инээдэрэ бла бла бла. Яа, энэ бүр Roblox бүрхэд талаар томьёо хийчлээ. За энэ бүр цаг бол бүр аймар их байна те. Stanford Dog хоёрыг цуг идвэл Stanford Dog болдог. Dog гурилан зурагдаад гурилан арслан бараг болчихно. My lemon. Анда чи хэддүгээр үе дээр явж байна? 30 дээр явж байна. 32. 1070 дээр явж байна. Чи мань 29 28 дээр. Яа, мань чи уг анхнаас ингээ орсон бол мань чи одоо өдий 4000 байх байсан шүү дээ. Тийм шүү дээ. Анда мань юугаа өөрчиллөө? Туяагаа өөрчиллөө. Ямар болох гэж байгаа юм? Ганцхан өөрчлөлт юм уу? Мань алийг нь авах гэж бодоод энэ солонхыг авах уу энийг авах уу гэж бодоод байна. Солон 500 юм уу? Солон 500. Йоо, энэ лаах юм шүү. Энэ наад чи лаах юм. Тэ энэ хэн хэрэггүй. Анда чи наа хоёрын алийг авах вэ? Энэ солон байгаа юм шиг. Тэгээ мань чи энийг авнаа. Энийг ч юм уу? Энэ мянгаар чи энийг авлаа ерөөсөө. Тэгээд мөнгө цуглуул нэр те. Энэ цэнхэр илүү гоё харагдаад байна. Нэр тэгсэн дээр юм биш те. Тэгсэн чи анда маяж үзэж байгаа хүмүүс өөр манай чинь хэнтэйгээ яриад байгаа шаар вэ гэж бодож явах юм даа. Мань ер нь дандаа эртэрж байгаа чамтай бичлэг хийж байна. Угаасаа 7 хоног 5 хоногт нь бичлэг хийжтэй андаа ойлоо. цаг ирэх байх заяа. Сургалттай гэдэг үү? Тав дахь өдрөө ер нь мань чинь байж юм гэхдээ өдөр жингөө бараг. Тав дахь өдөр нэр тардаг бас дээр нь юу яаж давтаг ордог бүр аймар диваажингийн өдөр бол тав дахь өдөр штэ миний чинь. Чинээ. Тав дахь өдөр гоё л доо. Хичээл амар тэгээ бас дайтай өгөлдөг багц нараас салдаг. Өөр илүү гоё гоё юмнууд манай анги дайтай охтууд өглөхөө больдог. Ой, what you do? What you do? Яагаад вэ? Анда чи хэддүгээр өдөр явж байна? 1072. 49. Мань 44 дээр явж шít. Мань нэг гарсан чи 44 дээр л явж. Мань нөгөө нөр 30 дээр явж байгаа юм бодсон шít. Гөө байна. Мань нэг үхчээд гарсан чи 44 гэсэн шааж байна. Мань бүр гайхаж шээ. Йо, what the fuck? Ой, анда ой. Энэ скөтөч бүр аймар гоё шаах юм биш. Чи харж заяа анда. Йо, мань унчлаа. Анда харч заяа. Энэ скетер чи бүр ингэж болт юм шин. Мань сая штэ нэг яасан заяа. Одоо бахангүй гэж. Мань ингэж авчихсан юм ханыг. За. Энэ удаа дахиад чи түрүүлээ нэгт орох юм байна. 100 100% хүрэх юм байна л да тий. Аа? Цаг харилцаа. Тийм шүү. За тэгвэл бичлэгээ энэ хүрээд дуусгая. Яаж дуусгах вэ андаа? Одоо. Одоо бүр 20 минут тэлийж өглөө андаа. Аа, биш, биш, биш.